За би яг л чин зөрг гişüнтэй адилхан төстэй зүйл хэлэх гэж байна л да. Яг нэг салбарын тухай хууль орж ирэхээр тэр салбарынхандаа илүү ирэх, илүү одоо байдал давуу байдал бий болгохын төлөө бүгд тэ уралдаж үчиж байгаа. Одоо өмгөөлөгчдгээд бид нэр яг төрийн одоо албан хаагч шиг тийм өмгөөлөгчдийг бий болгож эхэлж байна шүү дээ. Тэгээд тэтгэмж авдаг, хөдөө орон нутагт ажиллаж тэтгэмж авдаг ийм хэлбэр рүү оруулаад төрөө улам данхаалахад хувийн хөвшил хийгээд байх боломжтой ажлуудыг төр нь өмнөөс нь шүүрч авч улам төрөө данхаалахад яваа танилт. Уг нь тэр өмгөөлийн тухай хуулиндээ өөрчлөлт оруулаад энэ хүмүүсүүдийн хийх гэж байгаа ажлыг илүү тодтоход өгчвөл илүү оновчтой байх байсан болов уу гэж зүгээр бодогч байна. А гэтэл харамсалтай нь одоо хувийн одоо хөвшлийнхэн хэрэггүй ээ. Төр ер нь өөртөө өмгөөлё гэдэг ийм юм руу ороод эхэлчихэ. Утахгүй одоо төрийн байгууллагын шүгдэлцэгтээ энэ өмгөөлөгчтөө төрийнхөө өмгөөлөгчтөө авч ажилуулах хэрэгтэй л дээ. Гадаа дотоодд бас төрийнхөө өөрийнхөө өмгөөлөгчдийг явуулах хэрэгтэй. Төрийн байгууллагууд шүүхт дуудагт хараа өмгөөлөгчдийг энэ хүмүүсүүдийг авдаг болох хэрэгтэй. Гэх мэтэр саналууд гарч явсаар байгаад энэ өмгөөллийн салбар бол үндсэндээ төрийн салбар болж л хувирхан. Ийм юм руу одоо чиглүүлэх одоо их буруу алхам өнөөдөр тавигдчихнаа л гэж би бодож байгаа. Тэгээ халамжийн сайн үг 5 жилээр баталгааг нь хангаж үг гэдэг ийм юм өхөн цалингийн хамгийн дээд түвшингээр нь үг гэдэг ийм социалист уралдаан одоо явагдаад эхэлж байна л д. Гэтэл яг энгийн хэв журмыг хангаж явах хэвээр цагдаа нартаа бид нар ингэж чаддгүй чадахгүй л байгаа шүү дээ. Тэгэхээр ийм нэг алагчлсан тэр олон хүмүүсийн хэлээд байгаа дабл стандарт гэдэг чинь нэг имерхэм нас л эхлээд байгаа шүү дээ. Төрийн албан хаагчдаа жиг танддаг, жигд зарчим үйлчлээд эхлүүл харин бид нар зөв зөвтэй. Хэлэхдээ дабл стандарт байхгүй гэж хэлчихээд хууль батлахтаа бид нар ингээд имерхүү зүйлийг коноптод яваад байвал энэ дабл стандарт төрийн албан хаагчдыг ялгадаг энэ бүхэн бол Монгол улсад нийгэмд хэвийн зүйл болж хувирч шүү дээ. Түүнийг бид нэр дэмжих хэрэгтэй юм уу ер нь? Ийм зүйл орж ирж байгаа бас хүмүүсүүд нь ч гэсэн бас ичих хэрэгтэй шүү дээ. Дабл стандарт болохгүй гэдэг энэ олон нийт бүгдээрээ л ярьж байна. Тэгээ олон нийт ярьж байгаа энэ зүйлийг бид нар сайн харж байгаад энэ хаанаас их үүсэлтэйгээр ингэж яваад байна уу гэдгээ бодох хэрэгтэй л дээ. Яг ийм нас л яваад байгаа байхгүй. Ягагтгүйл өмгөөлөгч гэдэг бол бусдаас илүү гэдэг юм хандлагатай яваад гисэн. Одоо хувийн хөвшлийнхний сайн хийж чаддаг ажлуудыг бид нар булааж авчихсан шүү дээ. Тэгээд дараа нь жоохон байжгаад энэ 2 сая нь бага байна, 4 сая болго, хүн олдохгүй байна. За ингээд хувийн хөвшилдээ ажилтгч хүн байхгүй төрөнд анхаадаг ийм юм руу орж ирж байгаа айгүй буруу хандлага байна. Тэгэхээр энэ залт бол жижиг гэлтгүүгээр гишүүд мэн жоохон эргэж үзээч. Дабл стандартыг бий болгосон. Төрийн албан хаагчдаа ялгсан ийм залт ер нь бидэнд хэрэг байгаа юм. Ер нь. Иймэрхүү зүйлүүдэд бид нар хилцэж байгаа болгонд асуудал болгон дээр шийдэж явах хэрэгтэй юм биш үү? Гэсэн ийм л байр суурь би илэрхийлээд яг энэ залтыг бол дэмжихгүй. За хоёр дэмжээгүй лээ. Одоо Борхуугийн дэлгэр сайн гишүүг л.